Бано. Сайн байна. Аа сайн байна уу? Нандинцэцэг мөн үү? Тийм ээ. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан, сайхан өнгөрүүлж байна уу? Аа сайхан. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэндчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө минь танд Гэгээн хайрын баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны найз залуу Цэнд-Очироос танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. Тий, хайртайхан илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээм сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье. Юуны мэн чамдаа энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе. Мөн хамгийн түрүүнд Гэгээн хайрын баярын мэндийг хайртай хүргэж байна. Хайрлаж хайрлуулгаад зөрхийн ажил тогтолтхийг хүн хүнээ дүргэж бүтэн болдог гэдгийг чамаас салбай мэдэрсэн. Энэ амьдрал би чамтайгаа учирсандаа үнэхээр дэндүү хүч оролттой байдаг шүү. Амьдрал минь орж ирсэн алтан наран чивэлээ хосоороо туулах ёстой. Энэ амьдралыг өөр их нэгэнтэй биш зөвхөн чамтайгаа хамт туулахыг би хүсэж байна. Амьдралын минь утга учир амьдрал мандсан нар минь чамдаа хязгааргүй хайртай шүү. Хараага уурлуулж хондоосонд үнэхээр их уучлаарай чамдаа. Валентиний баярын мэндийг хүргэе. Удахгүй ажилласаа буугаад чамдаараа шуудхан яваад очно гэдэ. Аа, дуучин баяр цэнгэлийн дуулсан хайр эзэнтэй химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёлаа дуугаа сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Үнэхээр хайртай юу гэж өдрийн хэд асуумаа. Бидний сүр хосгүй юм шиг эн хоргодашлма надаас бусдын сэтгэлийн чин үүд түгжээтэ чангаар тогшхи би зөвшөөрөхгүй анхаар зинтээ зүр сэтгэлээ минь нэг шиглэн болхоор энэ зүд нойрын дооч хайраар хөгжин гэнэ онч хайр зүрх минь хувирч үрчихгүй жарын жилийн дараах зэмлэл залуунаас буруугүй чамаас бусдад итгэлийн минь үүд түгжээтэй чангаар тогшхи би зөвшөөрөхгүй энэ хайр зинтээ зүрх сэтгэлээ минь нэг шиглэн болохоор Гэгээн хайрын баярыг тохиолдуулаад хайрт бүсгүй Нандинцэцэгдээ хайрт залуу Цэнд-Очироос илгээсэн мэдчилгээг дөнгөж сая хөрөж дууслаа. Эргээд Нандинцэцэгдээ олбогдээ байна уу? За, тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн. Энэ хүмүүс ч танд хайрттай бас хандаад хэлэх үг байгаа болоо. Чандаа, хайртай шүү.
За тэгэлгүй яг хоёр мэдчилгээ Нандинцэцэгд маань бас гинт хэмлэг болсон баха. Хоёр хон цаашдын амьдралдаа энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ амьдрал нь ургаж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөө өдрийг сайхан гүйлээрэ та. За баярлаа. За баярлаа баяр та.